Та сайн бацхан уу? Та бүхний хүсэн үйлээс найдан хөрөнгөний манжаар ороход бэлэн боллоо. Найдан хөрөнгөнд бэлдэх хэрэгтэй зүйлсүүд та дэлгэцэн дээр харж байна. Юуны өмнө та бүхэндээ найдан хөрөнгөний талаар товчхон тайлбар явуулъя гэж бодож байна. Найдан хөрөнгө нь натурал буюу байгалийн гаралтай олон янзын орц зэрэггүй зөвхөн ус, гурил хоёрыг хооронд нь хайлаад 7 хоног хаалтаж унтсны эцэст та найтан хөрөнгөтэй болно гэсэн. Найтан хөрөнгө эсэлдэх явцтай хүчил ялгардаг. Энэ хүчил нь гурилыг сайн задалж гиз хотоодонд амархан шингэх хэлбэрт оруулж өгдөг байна. Найтан хөрөнгө болохоор орчин тойронд байгаа мөөгөнцөр бас лактобацилес гэдэг хоёр бактериас нийлж байж бий болдог. Энэ хоёр нь хамт найтан хөрөнгө дотор оршин тогтнож нэг нэгээ тэжээснээр талхыг удаан хадгалах боломжийг нь алгад юм байна. Тэгвэл хуурай хөрөнгө бол сүүлд гарсан тэр болт хүн төрлөخت нь найтан хөрөнгөөр он удаан жил талхаа хийж иддэг байсан түүхтэй. Мөн хуурай хөрөнгө нь талхыг амархан хатах магадлалтай байд юм байна. За ингээд найтан хөрөнгөө хийж сурцгаая. Нэгдүгээр өдөр танд бол жижиг ариутгсан шилэн сав хэрэгтэй. Ер нь бол 7 хоног найтан хөрөнгө гаргаж авах танд нийт 3 төрлийн жижиг, дунд, том хэмжээтэй шилэн сав хэрэгтэй. Энийг маш сайтар ариутгаж цэвэрлсэн байх хэрэгтэй. Ариутгахтаа та чанаж болно, сайн угааж болно. Би бол ихэвчлэн сайтар угаасны дараа чанаж ариутгадаг байгаа. Нэгдүгээр өдөр болон хоёрдугээр өдөр жижиг шилэн савнда хийн. Мөн манай миний заах найтан хөрөнгөний онцлог нь гэвэл хамгийн эхний өдрөө найтан хөрөнгөө усаар биш хам боргоцоны жуусээр хооллолдог байгаа. Гадуур зардаг савлцсан хам боргоцоо бол дотроо чихрийн агуулмж ихтэй байдаг болохоор би хам боргоцоны жимсийг сонгож авсан байгаа шүү. Жимсээ хэрвээ та хөрөгчөндөө хадгалж байсан бол найтан хөрөнгөө хийхээс 3-4 цагийн өмнө өрөөний хэмд бүлээцүүлсэн байх ёстой. Мөн ингээд жимсээ гараараа шахаж авах явцад жимс маань ингээд шүүс маань хүйтэн байх юм бол дахиад та өрөөний хэмд 1-2 цаг бүлээсгсэн байх ёстой. За ингээд шүүж авсан шүүсээ ариутгсан шилэн савнда хийгээд 50 мг ананасны шүүсн дээрээ 50 г бүхэл өрийн гурлаа хольж өгнө. Наа хольсон гурил шүүсээ хооронд нь сайтар хутгаж өгнө. Зарим тохиолдолд хутгалт дутуугаас болж хуурай гурил нь холилдоог угаас олж хөрөнгө маань хөөхгүй байх асуудал гардаг. Тэгэхээр сайтар хутгаж өгөөрэй. Ингээд сайтар хутгасны дараа та шилэн дээрээ тэмдэг тавьж эрзэнийг ингэж байрлуулж болно. Энэ нь дараа нь хөрөнгө маань хэр их өссөн бэ гэдгийг харахад ойлгомжтой байхын тулд ингэж тэмдэг тавьдаг байгаа. Мөн тагийг нь та сул таглах ёстой. Бүрэн гүйц таглажул хөрөнгө маань гаднаас авах ашигтай бактери авчдаггүй. Мөн шилнээсээ илүү гарч бүр илүү сайн хөөхт нь энэ одоо таг маань тэг болох асуудал гардаг. Тийм болохоор тагаада дутуу таглах ёстой. За ингээд нэгд өдрийн хаалт дуслаа. Хоёр дахь өдрийн хаалт хүснэгтэн дээр таарж байна. 100 г хөрөнгө, 50 г бүхэл өрийн гурил, 50 мг ус хэрэглэх болно. Хоёр дахь өдрөөс эхлээ та ус ашиглана. Ананасны жуусыг зөвхөн нэгд өдөр ашиглана шүү. За нэгд өдрийн хаалт 24 цагийн дараа өрөөний хэмд байлгасны дараа дээшээгээ ол хөөгөөгүй байна. Та дэлгэцэн дээр харж байна. Гэхдээ дотор талдаа болоо дээр нь маш их тийм бөмбөлгүүд үүссэн байгааг харж байгаа хаа. За ингээд урд өдрийн хийсэн хөрөнгнөөс хоёр өдөр бол тасалж авахгүй
бүх хөрөнгөн дээрээ бэлдсэн ус болон гурилаа хийгээд мөн сайтар хутхна. За ингээд бэлдсэн гурил усаа хийгээд сайтар хутгаад мөн л адилхан хөрөнгөндөө тэмдэг тавьж ирзэнээр тэмдэглэн бас арилдгүй балмастраар та хэд хөдөртэй явж байгаа мэдхийн тулд шилэн дээрээ бас тэмдэглэл хийж болно шүү. Тэгээд зурсан энэ хөрөнгөө өрөөний хэмд 24 цаг байлгана. Өрөөний температур 18-аас 23 градус байхад бол болдог. 18-аас доош хүйтэн байх юм бол та хөрөнгөө жоохон дулаалаад оролт эсвэл альчуураар ороод хануулж олно. 23-аас дээш хэмтэй байвал мэдээж хөрөнгө нь илүү сайн хөлт авахд боломжтой болдог болохоор халуун байх тусмаа сайн гэсэн үг. Мөн 24 цаг өрөөний хэмд байхдаа хөрөнгөө айл болох хөдөлгөөнгүй нэг газраа байлгахыг хичээгээрэй. Хөдөлгөөн авах тусам хөрөнгө маань одоо жоохон суулт өгөх, хөглтийн явц маань жоохон удаашрах тал байдаг шүү. За ингээи 2 өдөр боллоо. Ингээд 3 өдөр өснөгтөн дээр та харж байна. Өмнөх өдрөөс 100 грамм хөрөнгийг хасаад өөртөө 100 грамм хөрөнгөлтөн. За ингээд 2 дахь өдрийн хөлт маань ерөнхийдөө нэг 50% хөөсөн байна. Энэ маань хоолсноос нэг 4-5 цагийн дараа бол хөрөнгө маань бараг нэг дахин өсдөг. Тэгээд явцын дунд бол хөрөнгө маань буцаад сууж өгдөг. Энэ дэр бол та санаа зовтолгүй. За 3 өдөр бүгдөө шилэн саваа томсгоно. Шилэн савны ярол дээр та нийт шилэн савныхаа жингийн бас мэдчээ дээр нь ярал дээр нь бичсэн байхад бол илүүдггүй. Дараа нь ус гурилаа бас илүү хийчээ, тэрийг бас хэрэг илүү хийснийг мэдхэд ойлгомжтой байдığım аа. За өнөөдөр бүгдөө өмнөх өдрийнхөөс 100 грамм хөрөнгө салгаж аавна. А үлдсэн хөрөнгөө та бол хадгалахгүй нэгэ шууд асгаж болно. Энэ бол хэрэгцээгүй болсон гэж үзэж байна. За дэлгтэн дээр харж байна. Дотроо маш их бөмбөлөгтэй хөрөнгө маань айгүй сайн эсэлтж бөмбөлгүүд үссэн байна. Энэ бол сайн чанарын хөрөнгө үсэж байна гэдгийг бас шинж тэмдэг шүү. Та 3 өдөр өмнөх өдрийн хөрөнгөөсөө салгаж аваад бүхэл өрийн 300 грамм сайн чанарын ус 100 мг хийгээд хооронд нь сайтар хутгана. Хөрөнгө хийх явцад ус гурил маш чухал байдаг. Тэгээ тийм болохоор би бүхэл өрийн гурилыг сонгодог. Усыг бол холоор ихтэй ус байхаар хөрөнгө бас хөөхгүй явц байдаг. Тийм болохоор усыг та өмнө нь одоо 3-4 цагийн өмнө усаа сайтар ширгээгээд бас бэлдээд өрөөний хэмд нь өөр өөр нь хөргөөцөн байж болно. Эсвэл та гаднаас ус хөдөлгөж аваа тэр усаа бас ашиглаж болно. Би бол ихэвчлэн хөрөнгө хийхээсээ 6-аас өмнө 4-5 цагийн өмнө гэртээ байгаа усаа шүүлтүүртэй усаа дахин нэг сайтар ширгээтэл буцалгаад өөр өөр нь хөргөөгөөд тэгж ашиглаж байгаа шүү. За ингээд гурлаа хийгээд усаа хийгээд мөн л адилхан өмнөх өдрүүдтэй адил сайтар хооронд нь хутгаад дээр нь нэрзэн нэрээ тэмдэг тавиад өдрийнхөө бас дугаарыг дугаарлаад бас арилдгүй балмастраар дээр нь бичиж тань шүү. За 4 өдөр өмнөх өдрийнхөө 150 грамм хөрөнгө тастаж аваа, 150 грамм хөрөнгө өөртөө үлдээж аавна. 3 өдрийн хөрөнгө маань мөн л адилхан 24 цагийн дараа ойролцоогоор 25% хөөсөн байна. За энэ өнөөдөр бас
бүхэл бүрийн 300 грамм, сайн чанарын ус 100 мг, 150 грамм өмнөх өдрийн хөрөнгнөөс авч үлдээд хооронд нь л адилхан сайн тарх утгана. Хотод дуусны дараа бас мөн л адилхан тагаа бас сул тавина. Бүрэн гүйцэд ерөөсө таглахгүй. За ингээд 5 өдөр боллоо. 5 өдөр өмнөх хөрөнгнөөс 200 грамыг хасаад 150 грам мөртөө авч үлтнэ. 4-р өдрийн хөлт маань шилэн цаван дээр харахад бол хөрөнгөө зураад ойролцоогоор 4-5 цагийн дараа бол бараг л нэг дахин өссөн байна. Та дэлгэцэн дээрээ сарж байгаа. Хөрөнгөтэйгээд ойролцоогоор нэг дахин өссөний дараа тодорхой хэмжээний дараа буцаа буудаг. Энэ дээр бас мөн л адилхан та санаа зовох асуудалгүй. За дэлгэцэн дээр харагдаж байна. Хөрөнгө маань ерөнхийдөө дээр ус нь нэлээд тунсан харагдаж байна. Энэ тунсан усыг нь болохоор шүүж авахд их хэцүү. Тийм болохоор өнөөдрийн хоолтон дээр усаа аль болох баг зэрэг багтар хийн ойролцоогоор 5-10 мг баг ус хийгээд 5-10 мг их гурил хийхэд усны маань тэнцвэртэй байх болно. За мөн өнөөдөр бас шилэн цаваа солино. Хамгийн том шилэн цаванда савлаж гин. Ёроол дээр нь бас адилхан шилэн цавныхаа нийт жингийн бичээд байхад бас илүүдгүй. За дадлгсан дээр харж ийн хөрөнгө маань үнэхээр сайн эсэд хөөгөөд бөмбөлөг үссэн байна. Энэ бас л сайн чанарын хөрөнгө гарч ина гэсэн үг. Том шилэн цав руугаа авч үлдэх хөрөнгөө ингээд хийж авах явцдаас та нараас ажиглаж авах. Хөрөнгөний маань ус нь нэлийн жоон шингэвтер харагдаж байна. Тэгээд түрүүн хэлсэнчлэн 5-10 мг багвтар усхийн. Тэгэхээр чин дээр бол харагдаж байна. Ойролцоогоор 144 мг ус хийж байна. Гурлаа бол 155 грамм ус бүхэл өрөн гурил хийнэ гэсэн үг. Мөн та нар хөрөнгөө ингээд хөрөнгөнийхөө видеог бүр дуустал нүнийг бүрэн гүйцэд үзчээд тэгээ хөрөнгөө зурж эхлүүлээрэ. Тэгээ яагаад гэвэл эхний нэг дэх хоёр дахь өдөр дээр бичлэгэн дээр яригдаагүй шинэ мэдэх мэдээллүүд маань хойгоор яригдсан байгаа болохоор хөрөнгөнийхөө видеог эхлээ сайтар тогтоо үзчээд тэгээд хэрэгтэй зүйлээ бэлтж агаад хөрөнгөө хийгээрэй. За тэгээд мөн л урд өдрийнхэн өдрүүдтэйгээ адилхан ус гурлаа хийгээд үлдээж авсан хөрөнгөтэйгөө сайтар хооронд нь халиод ингээд ирзэнээрээ тэмдэглэл тавина. Тэмдэглэл тавьчаад шилэн цаван дээрээ хэд дэх өдрөө гэдгээ бас санахын тулд бас бичиж өгнө. Бас адилхан тагийн сул таглана. Бүрэн гүйцэд өрөөсө таглахгүй. За ингээд 6 дахь өдөр сүүлийн өдөр танд нийт 450 грамм хөрөнгөтэй болсон бол түүнээс 250-ыг нь хад өөртөө 200 грамм хөрөнгө бүлтэж авна. Ингээ 5 өдөр ойролцоогоор хөрөнгө хаалснаас 5 цагийн дараа хөрөнгө маань мөн л адилхан нэг дахин өссөн байна. За ингээд бэлдсэн цаванда хөрөнгнөөс хэрэггүй хөрөнгөнд салгаж авна. Тэгээ өнөөдөр сүүлийн өдөр 200 грамм бүхэл өрийн гурил 200 мг усаар холноо. Аа ус гурлаа хийгээд мөн л адилхан хооронд нь сайтар хутгаж өгнө. Хутгалт
амралтын явцад хөрөнгөний хөлт буурлаа эсвэл өмнөх өдрийн хөрөнгө авч үлдсэн хөрөнгөний одоо хөлт нь ингээ байхгүй болчлоо гэх тийм асуудал бол та санаа зовх зүйлгүй. Сайтар хольж хутгаж холилцсны эцэст энэ хөрөнгө маань хөөх эсэлтэх нь бас сайн байдаг. За ингээд 6 дахь өдрийн хөрөнгө хоолт дуслаа. Ингээ мөн л адилхан өрөөний хэмд 24 цаг байлгана. Аа байлгаж байхдаа бас ерөөсө хөдөлгөөнгүй байх хэрэгтэй шүү. За ингээд 7 дахь өдөр бол та хөрөнгө хооллохгүй. Энэ өдөр бол та хөрөнгөөрөө талах, пицца, хөнайтон хөрөнгө орсон бүхэл зүйлийг та ашиглаж хэрэгжүүлж болно гэсэн үг. За 6 дахь өдрийн хөрөнгө маань ойролцоогоор 5 цагийн дараа бол нэг дахин бас хөөсөн байна. А энэ нь тодорхой хугацааны дараа буцаа буудаг. Мөн л адилхан энэ дээр санаа зовх зүйлгүй. А сайн хөрөнгө гаргаж авсан гэдгийг мэдэх нэгэн олон шинж тэмдгүүдтэй дэлгэцэн дээр таарж ийн хөрөнгөний дотор маш олон бөмбөлгүүд үүссэн байна. Бас шилэн завны хан дээрээс та харж байгаа хөрөнгөний маань өсөлт бас нэг дахин өссөн байна. А тэгээд шилэн саваа ингээд жоохон хөдөлгөөд хөрөнгөө ингээд доошлуулад үзэхээр хөрөнгө маань шилнээсээ ингээд салхахад салж чадахгүй ингээд гинжин холбоо үүсэж байгаа та харж байгаа бох. За энэ гурван шинж чанараас та нойтон хөрөнгө сайн чанарын нойтон хөрөнгө гаргаж авч чадчихэ гэдгийг мэд чаднаа гэсэн үг. За мөн хөрөнгөний маань чимээ бас ингээд эсэлцсэн чимээ бас айгүй гоё сонсогддог. Та дэлгэцтэй ойрхон ингээд сонсоод үзээрэй. За ингээд та бүхэнд баяр хүргэе. Нийт 6 өдрийн туршид ус гурил гэсэн тооцоолтоогоор яваад та сайн чанарын хөрөнгөтэй олж авч чадлаа. Энэхүү хөрөнгөөрөө та талах, пицца, манту гэх хөвчлэн нойтон хөрөнгө орсон ямар ч төрлийн одоо бүтээгдэхүүнийг хийхэд боломжтой болсон гэсэн. За ингээд бүгдөө нийтдээ 6 өдрийн туршид гаргаж авсан 600 грамм нойтон хөрөнгийг хэрхэн яаж одоо хадгалах, цаашдаа энэ хөрөнгөө яаж авч явах талаар суралцъя. А энэ гаргаж авсан хөрөнгөөрөө та 7 дахь өдрөө шууд талах байрт болно. Эсвэл танд талхны жор байхгүй, эсвэл та талх байрах боломжгүй, маргааш нөгөөдөр гээд өдрөө хойшлуулахыг хүсвэл та энэ хөрөнгөө шууд хөрөгчөндө хадгалах хэрэгтэй. 24 цаг хооллолтны дараа хөрөнгөө ашиглахгүй, 2-3 хоногийн дараа ашиглана гэвэл та заавалчгүй хөрөгчөнд хадгалах ёстой шүү. Хэрвээ шууд тэр 7 хоногийнхаа маргааш өглөөний та юм хийж итнэ энэгээр ашиглана гэх юм бол та хөрөнгөө салгаж аваад энэ хөрөнгөөрөө ямар нэг юм хийж болно. Тэгээд мөн та энэ хөрөнгнөөсөө талах барих хөрөнгөө салгаж авчаад заавалчгүй өөртөө 200 грамм хөрөнгө авч үлдчихэх ёстой шүү. Тэгэх юм бол та үлдсэн 200 грамма хөрөгчөндөө хадгалаад талах барих үйдээ хөрөгчнөөсөө гаргаж ирээд өрөөний хэмд 2-3 цаг бүлээсгэн. Тэгээ 2-3 цаг бүлээсгэсний дараа та хэрэглэх хөрөнгөө одоо дээр нэмнэ гэсэн үг. Жишээ нь танд 100 грамм хөрөнгө хэрэгтэй болох юм бол та 50 грамм ус 50 грамм бүхэл өрийн гурилаар хөрөнгөө хооллоод 8-12 цагийн дараа эсвэл дээтл нь 24 цагийн дараа та хөрөнгнөөсөө 100 грамыг салгаж аваад үлдсэн 200 грамаа мөн л адилхан хөрөгчөнд хийж хадгалах ёстой шүү. Ийм бай дараалалаар та явах юм бол эзээж хөрөнгө дахин хийн гэсэн асуудал тулгарахгүй. Тэгээд хөрөнгөө байнга шинчилж авах ёстой. Бас та 7 хоногт 2-3 удаа талах байрдаг бол хөрөнгийг өрөөний хэмд хадгалж болно. 7 хоногтөө 1 удаа талхаа барина гэх юм бол хөрөнгө ашиглахгүй үедээ мөн л түрүүн хэлсэнчлэн хөрөгчөндөө хадгалах ёстой шүү. За тэгээд мөн
7 хоногтой би ингээд талах байхгүй, би нэг сартаа талах байхгүй гэж бодох юм бол 7 хоногт нэг удаа хөргөчнөөс гаргаж ирж хаолчоод 8-аас 12 цаг эсвэл 24 цаг тэрийг өрөөний хэмд байж эсэлдүүлж амьдруулчаад буцаага та хөргөчөндөө хийж хадгалж болно. 3-аас дээш сар та хөрөнгөө ашиглахгүй гэх юм бол хөлдөөгчөнд хийж хөлдөөгөөд хадгалж болно. Ашиглах үедээ мөн л адилхан өрөөний хэмд гаргаж ирж кисгэж тэрийгэ дулаацуулаад ойролцоогоор 18-аас 20 градусын бүлээн болсон тохиолдолд та хөрөнгөө хаолж болно гэсэн үг. За, та ингээд хөрөн гаргаж авахыг сурлаа. Хөрөнгөө хэрхэн хадгалах, яаж хооллох талаар бас мэн суралцлаа. Хамгийн сүүлд нь гэж хэлэхэд бол та хөрөнгийг үхсэн гэж боддог нэг тийм буруу ойлголтууд байдаг. Ямар тохиолдолд хөрөнгө үхсэн бэ гэж хөрөнгө маань одоо ашиглах боломжгүй болсон бэ гэж үзвэ гэхээр гурван шинж тэмдэг байгаа. Нэгдүгээр хөрөнгө 4-5 өдөр тасралтгүй 12 цагт нэг удаа эсвэл 24 цагт нэг удаа хооллоход 4-5 удаа ингэж хооллсон тохиолдолд хөрөнгө маань дэлгэцэн дээр харагдаж байгаа шиг ямар ч тийм бөмбөлөө үүсэхгүй, дээшээ үсэхгүй ингээд нэг унтаа байдалтай байна. Тийм байх юм бол хөрөнгө маань бол гадны ямар нэгэн муу бактери аваад хөрөнгө бол энэ ашиглах боломжгүй болсон байна гэж үздэг. Хоёр дахь шинж тэмдэг маань гэвэл хөрөнгөний маань өнгө нь өөрчлөгддөг. Энэ хөрөнгө одоо харахад бол цайвар өнгөтэй байгаа бол муутсан, үхсэн хөрөнгө бол нэг тийм цинхэр өнгөтэй болж ирдэг. Гурав дахь шинж тэмдэг бол хөрөнгийг удаан шинжлэхгүй байдлаас болж хөрөнгө ерөнхийдөө нэлээд их хүн үнэртэй болдог. Үхсэн хөрөнгөний үнэр бол маш гашуун, нэг тийм арх шиг нэлээд эсэлдүүн, бараг хамар царимаар үнэртэх боломжгүй болсон тийм үнэр гардаг. Энэ гурван шинж тэмдэг илэрх юм бол та хөрөнгөө санаа зовлтгүй хасгаад дахин шинээр эхлэх боломжтой гэсэн үг. За, тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Ингээд 7 хоногийн туршид гаргаж авсан хөрөнгөөрөө гэр бүлийнхэндээ болон ойр татныхандаа үргэлж халуун талхтай өглөө хөх дараа гэж та бүхэндээ хэлье. Ингээд манай Отма пэйжээс та хөнайтон хөрөнгө сурах аргыг сурж авлаа. Ингээд та бүхэнд хэрвээ ойлгомжгүй ямар нэгэн асуух зүйл гарах юм бол видеоны доор комментар эсвэл мессежээр та бүхэн биднээс асуух зүйлээд чөлөөтэй асууж болно шүү. Ингээ та бүхэнд амжилт хүсье. Надма пейжтэй байн хамт байсан та бүхэндээ баярлалаа.